Энэ өдрийн мэндийг хүргэе. За, тэгээд дараагийн бүтээгдэхүүний уух тайлбар заавар бол одоо детокс программын зааврыг би та нартаа тайлбарлаж өгье. За, мэдээж та нар маань манай компанийн детокс цэвэрлэгээний энэ бүтээгдэхүүнийг худалдаа авахдаа би организмдаа цэвэрлэгээ хийе гэсэн шийдвэр гаргасан байна. Тэгэхээр за энэний бол заавар маш хялбар, энгийн, амархан. 1 2 3 гэж бичсэн байгаа. Ингээд та нар ингээ хайрцгаа харангуут. Тэгэнгүүт эхний 10 хоног нь болохоор ходоод гэдсний цэвэрлэгээ, дараагийн 10 хоног нь болохоор бөөрний цэвэрлэгээ, дараагийн 10 хоног нь болохоор элгээ цэвэрлэдэг. Энэ бүтэн сар хэрэглэх одоо ийм програм юм аа. За, энэ детоксыг бол ер нь ямар хүмүүс хэрэглэх вэ? Өөр өөртөө хайртай хүмүүс хэрэглэнэ тий. Одоо бидний бие организм маш их хор байгаа. Түүнээс гадна одоо тийм токсин, агаар их гэх одоо ер нь бол маш их одоо тосны үлдэгдэл одоо юу ч байж болно шүү дээ тий. Тэгэхээр ерөөсөө ингээд нээнгүүт одоо энэ байна. За, маш өндөр, маш их харшилтай хүмүүс манай детоксыг маш их авдаг. За, түүнээс гадна маш их жин хаягч байгаа хүмүүс манай детокс програмыг худалдан авдаг. Түүнээс гадна нүүр аман дээр нь одоо хатаг гардаг, акне тий, одоо янз бүрийн одоо нүүрэн дээр ба биен дээр гардаг, одоо биен дээр юм гардаг хүмүүс манай детоксыг авч хэрэглэж одоо өөрсдийнхөө проблемыг бол 100% шийдэж чаддаг. За, энэ болохоор ингээд ерөөсөө нээнгүүт энэ гурван хайрцаг бүтээгдэхүүн байна. За, энэ гурван хайрцагны мэдээж нэг гэдгийг нь та нар олж хараад нэг. За, нэг нь болохоор Detox Plus нэг. За, нэгдүгээрх нь болохоор ерөөсөө ингээд хэрэглэхэд маш хялбар нээлээ. Та нарт ингээ хайрцагын дотор нь энэ дөрвөн капсул очих ёстой. За, тэгэхээр хэрэглэх заавар нь бол ерөөсөө өглөө хоёр ширхгийг уuna, орой хоёр ширхгийг уuna. Ингээд энэ хайрцаг танд 10 хоног уугдана. За, тэгээд нэгдүгээр алхмыгаа ууж хэрэглэж дууссаны дараа хоёрдугаар алхам. Бөөрний цэвэрлэгээ. Яг адилхан. Өглөө хоёр, орой хоёр. За, энэ бүтээгдэхүүнийг хэрэглэж байх үед алкоголь хэрэглэхгүй байх маш сайн байна. Тэгээд газ давандаа баялан бүтээгдэхүүнээс ер нь татгалзах юм бол одоо аягүй сайн үр дүнгээ өгдөг гэж манай компанийн эмч нар бол тайлбарладаг. За, тэгээд гурав дахь бүтээгдэхүүн нь болохоор яг адилхан юм адилхан хайрцаг байна. Тэгсэн мөртлөө detox. За, энэ detox 3 нь болохоор элэгний цэвэрлэгээ яг адилхан. Өглөө 2, орой 2. За, мэдээж өглөө одоо надаас маш их асуудаг асуултууд бол өглөө хулаан өлгөн ходоодон дээрээ уух юм уу? А ер нь ямар ч капсултай бүтээгдэхүүнийг өглөө өлөн ходоодон дээр уух шаардлага бол байхгүй. Та өглөө цайгаа уулаа. Цайгаа уугсныхаа дараа хоёр ширхэг. Оройн капсулыг хэдэн цагт уух ёстой вэ гэвэл ер нь бол нэг 7-оос 8 цагийн хооронд уучихад маш их тохиромжтой гэж ярьдаг юм. Тэгэхээр одоо манай ингээд энэ детокс програмыг та нар маань одоо яг ингэж ийм заавраар уух ёстой шүү. 10 10 хоног ингээд степ степээр нь 30 хоног та хэрэглэнэ. За, ингээд энэ миний заавар та нарт маш сонирхолтой, тэгээд тусламжтай байсан байх гэж найдъя. Баярлалаа.